Magta. Thank you. Magta. Thank you. He will translate to English because I'm very good in Би Mongolian. Монголын ганц англи орчуулсан. You know, you made our 14-day trip very memorable. Тэгэхээр энэ 14 хоногийн аялал маань үнэхээр гайхамшигтай дурсамжтай өдрүүд байлаа. And today is the most difficult day for us. Өнөөдөр бол ихтэй хамгийн хүнд хэцүү өдөр байлаа. You have encouraged us and impacted us in ways unimaginable. Үнэхээр та бүхэн гайхамшигтайгаар бидний нөхцөл байдал нөлөөлж бас биднийг үнэхээр зоригжууллаа. We will return home in Manila a changed person. Үнэхээр бид нэр Манил руу Филиппин руу явахдаа өөрчлөгдсөн хүмүүс болж буцаар боллоо. We will never be the same again. Бид нар дахиж хизээч ийм байдал байхгүй. Now, before going here, I have a big question. Тэгээ явахынхаа өмнө та бүхэнд нэг том асуулт тавих гэж бодож байна. How do we encourage our family, our every nation Mongolia? Бид нэр үнэхээр бас бидний гэрүүл болсон Every Nation Монголынхаа энэ чуулганыг одоо яаж үнэхээр зоригжуулсан юм бэ гэдэг асуулт байна. It's difficult to encourage and help when there is a language barrier. Үнэхээр бид нар бас хэлний бэрхшээлтэй байгаа учраас бас илүү сайн нар одоо бас та бүхэн зоригжуулж чадаагүй гэж бодож байна. They say that English is the universal language. Гэхдээ та бүхэн бас хэлжсэн англи хэл бол одоо дэлхийн нийтийн хэлээ гэж хэлсэн. But even if I know how to speak in English, if the person I'm talking to doesn't know how, Гэхдээ бид нар ингээд англиар ингээд ярихад бас нөгөө хүмүүс маань бас англиар сайн ойлгохгүй байна. we won't understand each other. Гэхдээ бид нар биенийг бас ойлгосон. You reminded me that English is not the universal language. Гэхдээ яг энэ нөхцөл байдлаас би юу ойлгож байна вөхөр? It is Англи love. хэл бол бас дэлхийн нийтийн тийм хэл биш юм байна гэж би сайн ойлгож байна. It is love. It was so easy for me to love you. Гэхдээ та нарыг хайрлах нь хамгаас амархан байна гэж бодож. With the way you treated us, your warm welcome, Та нар биднийг халуунаар өгтөж авч бас асар ихээр халамжилсан. your sacrifice of time for us, Үнэхээр та бүхний тэр зориулт биднийг үнэхээр гайхамшигтайгаар бас ингээд loving you all was not difficult. Гэхдээ үнэхээр та бүхэн биднийг Бурхны хайраар бас хайрлсан. Even if we don't understand each other. Бид нар биенийг ойлгохгүй ч байсан гэсэн. Бид нар хайраар дамжуулаад бид нар биенийг улам илүү ойлгосон. It is love that glued us all together. Үнэхээр энэ хайр бол биднийг бат их холбож өглөө. The closer we get to you, the more we spend time together, Үнэхээр бид нар бас хамтдаа их олон цагийг бас хамтдаа өнгөрөөсөн. the more we fellowship, eat, sing, dance, and talk together, Бид нар идцгээсэн, бүжгэлсэн, бас дуулцгаасан, ярилцгаасан. the more we understand the love of the Father. Яг энэ явцдаа бид нар жинхэнэ Бурхны тэр аавынхаа хайрыг бол илүү ихээр ойлголоо. You have shown us how it is to love one another. Тэгэхээр та нарын энэ хайр чинь, энэ үйлдэл чинь бие бинийгээ хэрхэн яаж хайрлах нь үнээр биднэрт харуулж өгсөн. Again, let me say this. Thank you. Би дахиад та нарт баярлалаа гэж хэлье хүсэж байна. Баярлалаа. Баярлалаа. Thank you. Had that. There we go. Love you. Love you. It's easy to love someone when they are loving you as well. Үнээр хайрламар тийм хүмүүсийг хайрлахад үнээр амархан. But it's difficult to love someone who doesn't love you back. Гэхдээ бас хайрламаргүй тийм хүмүүсийг хайрлах гэдэг нь үнээр хэцүү. It's where loving becomes a challenge. Үнээр хайрлах гэдэг бол их асуудалтай. In John 13:34, Иохан номын 13-ийн 34-д
Би та нарт бие хайрлах туу. Би та нарыг яаж хайрсанаа та нар мөн бие хайрлах туу гэсэн шин тушаалыг өгч байна гэж. Verse 35, please. 35 дугаар ишлэлийг харъя. This story was a day before Jesus will be crucified. Тэр Иесус яг энэ түүх бол Иесус эзэн маань цогцлогдохын өмнө өдөр болсон ийм үйл явдал байгаа. Jesus was spending time with his disciples for the last time. Тэгээд яг өөрийн дагалдагчтайгаа хамгийн сүүлд хамт нөхөрлөлийн цаг өнгөрөөж байхдаа энэ үг хэлсэн байна. Imagine what the disciples were feeling during that night. Тэр үед тэр дагалдагчт нь тийм ээ яг юу бодож байсан болоо гэдгийг зөвмөр бодож үзье. Төсөөлж үзье. Jesus was already saying goodbye to them. Өөрөөр хэлбэл Иесус эзэн маань тэднийг баяртай гэж сүүлчийн удаа хэлжсэн. I can imagine the feeling. Би тэр мэдрэмжийг өөрийнхөө ингэ төсөөлвөл Leaving the people that we've learned to love. өнөхөр бид нэр хүмүүсийг орхиж яг явах тэр мөчтөө тэр хайрыг мэдэрдэг. It breaks our heart Өнөхөр бидний зүрхийг бас ингэ зүсдэг. that we will leave the people of Mongolia. Өнөөдөр бид нар монголчуудыг монгол хүмүүсийг ингэ орхиод явах гэж байгаа цаг мөчид We will surely miss you. өнөхөр мэдээж бид та бүхнийг маш ихээр санах болно. Now going back to the story, Jesus, when he was about to leave, За ингээд эзэн маань яг явахын өмнө юу болсон тэр түүхийг иргэн саная. he was giving the disciples a new command. Тэр явахынхаа өмнө өөрийн дагалдагч нарт шинэ энэ тушаалыг өгсөн. And that is to love one another. Тэр нь болохоор бие бинийгээ хайрлах гэсэн юм шиг шинэ тушаал. Can we bow down our heads and pray? Тэгээд зөвмөрөө толгоо бүхэлдээд ингээд залбирцгаая. Lord, thank you Эзэн минь танд баярлалаа. that it is your love Үнэхээр таны хайр бол that binds us all together. биднийг үнэхээр бат их холбож өгдөг үлээ. It is your love Энэ бол зөвхөн таны хайр. that will sustain us. Биднийг үнэхээр амьдруулж байлгаж байгаа зөвхөн таны хайр. It is your love Үнэхээр таны хайр that will push us биднийг бас үнэхээр түлхэж хүч хөрвүүлж өгдөг. to go out there Тэгэхээр бидний дээшээ аль болохоор дээшээ явуулахыг and show the world биднэрт бас дэлхийг бас харуулж өгдөг. how true love is. Үнэхээр тэр хайр жинхэнэ хайр гэж юу болохыг үнэхээр та харуулсан байна. Lord, thank you for your word today. Өнөөдөр бас биднэрт өгч байгаа таны үгийн төлөө танд баярлалаа. Bless the preaching of the word. Энэ номлолыг минь та өнөхөр өрөөж өгч. Prepare our hearts to receive it. Үнэхээр энэ байгаа хүний үрийн зүрх сэтгэлийг та бэлтгэж өгч. In Jesus' name. Агуу эзэн Есүсийн нэрээр. Амен. You know, loving one another, that command is not actually new. Энэхээр бие бинийгээ хайрлах гэсэн энэ тушаал бол эцэндээ бол яг шинэ тушаал биш юм аа. Энэ шинэ зүйл биш. It was already there in the Old Testament. Хуучин гэрээнд энэ бие бинийгээ хайрлах гэдэг энэ бурхны тушаал бол аль хэдийн өгөгдсөн байсан. In Leviticus 19:18, God was talking to Moses. Левит номын 19-р бүлгийн 18 дээр Бурхан Мойсед хэлдэг. And one of the commandments was to love thy neighbor. Та нар хөршөө хайрлцгаа гэж хэлсэн байна. So the command to love one another is not actually new. Тэгэхээр зэрэг та нар бие биенээ хайрлах гэдэг энэ тушаал бол жинхэнэ бол яг шинэ зүйл биш. Аль хэдийн биднэрт өгөгдсөн юм тушаал байсан. But the word new here means fresh. За шинэ гэдэг энэ үг маань бол fresh буюу тийм ээ. Uncommon. Шинэхэн сэргэг гэсэн үг тийм үү? Unheard of. Энэ бол ердийн биш. Тийм ээ. Урд өмнө сонсож байгаагүй биш. Сонсож байгаагүй тийм зүйлээ гэж гэдгийг илэрхийлж байгаа шинэ гэдэг үг. So the command to love one another is being presented in a new way.
Өөрөөр хэлбэл би энийг хайрлагддаг маань би энийг өөр тийм арга замаар илүү би энийг таньж мэдэх ойр дотн болох тухайн асуудал хэлж. Something that they never seen before. Магадгүй зарим зүйлийг бид нар биенийхээ зарим зүйлийг бол бас урд өмнө олж хараагүй бас байж болох юм. Something that they've never experienced. Магадгүй заримыг нь бол бид нар хизээч тэрийг бас мэдрээгүй байж болох юм. It's like your meat. Жишээлбэл одоо та нар махан дуртай байх, жишээлбэл мах бай, тийм үү? Oh, we love your food. Ингээд бид нар бол сайхан хоолн дуртай. But meat for us is not new. Гэхдээ мах идэх гэдэг бол биднэрт бол нэг шинэ зүйл биш. But when you put it on that stick, За тэгвэл одоо ширээн дээр энэ зурган дээр гарсан шиг ийм шордлыг ингээд тавья гэж бодъё. and you called it shashlik, Энийг бол шашлаг гэж хэлж байгаа. now it becomes different. Энэ бол игснээр бол энэ шинэ бүр өөр төрлийн одоо мах болсон байна. It's the shashlik way. Энэ бол шашлагны замаар одоо ингээд махыг идэх гэсэн. Now, what makes this commandment to love one another uncommon? Тэгэхээр та нар бие бинийгээ хайрлаа гэдэг энэ шинэ тушаал байна те. Яагаад одоо тийм эртийн зүйл биш юм бэ? Тэ энэ бол их онцлог зүйл байна. Let's go to verse 1 on John 13. За нэгдүгээр Иохан 13-ийн нэгдүгээр ишлэлийг гаргая. John 13, verse 1. 13-ийн 1. Дээгүр өнгөрөх баяраас өмнө Есүс энэ ертөнцөөс сааж эцэг рүүгээ очих цаг нь болсныг мэдээд дэлхийд байгаа өөрийн хүмүүсийг хайрлан тэднийг эцэст нь хүртэл хайрлаа. Now, in the English version, it says they're having loved. Тэр англи хуулбар дээр болохоор тэд юу яасан? Хайрлсан. Хайрлаа. The word love there is already finished. Хайр гэдэг үг маань эцэг нь бол дууссан хэлбэр дээр байна тийм. It has been decided already from the very beginning. Тэр бол аль хэдийн эхлээд бүр ингээд бүр шийдэгдсэн гэсэн хайрлах гэдэг үг байна. So it doesn't matter if the person is lovable or unlovable. Тэр таны хайрлах цаа хүн хайрламаарч хүн байсан хайрламааргүй хүн байсан ч гэсэн тэр бол хизээний хайрлагдсан л гэсэн. For Jesus, His love is never earned. Үнэхээр түүний Иесусийн тухайд бол Иесусийн хайр бол үрд мөнх бол түүний төлөөл ингээд дотор нь ингээд суулгагдсан байсан. You can never work for the love of God. Та нар мэдээж Бурхны хайр шийдвэж ингэж ажиллахад бас хэцүү баг. It is freely given. Гэхдээ Бурхны хайр бол биднэрт үнэхээр чөлөөтэй өгөгдсөн тийм үү? Ямар ч үнгүүгээр өгөгдсөн. Now let's continue on verse 4. It says there, За Иохан номын 13-ийн 4-өөс 5 хэлсэн дээр гарсан байна. Зоогийн ширээнээс босож гадуур хуцаа тайлаад алчуур авч бүслэв. Тэгээд савн дуслаж шав нарынхаа хөлийг угаагаад бүсэлсэн алчуураараа арчиж эхлэв. now during this time, Jesus was washing the feet of the disciples. Эрийн цаг үед Есүс эзэн маань өөрийн дагалдагчдын хөлийг угаасан байна. And during that time, there are no shoes. Тэр үед бол ийм гутал өмсдөггүй байсан. They're just wearing sandals. Тийм нэг сандал тийм тавчрахгүй юм өмсдөг байсан байна. Imagine walking in the Gobi Desert with sandals. Тэгээд тэр гэлсэн зүйл дундуур сандалтай ингээд явж байна гэж та нар төсөөлөд үз. And now they're about to eat with dirty feet. Тэгээд одоо тийм хөлтөөгөө одоо ингээд орж ирээд юм идэхээр сууя гэж бодъё. Washing their feet was not the job of Jesus. Тэгээд тэр үеийн одоо нөхцөл байдлаар бол хүний хөл угаана гэдэг бол Есүсийн хийх ажил. It was the work of a slave. Тийм ажлыг зөвхөн зарц боолууд хийдэг байсан. And to top it all, to make it more exciting, Jesus washed the feet of Judas
and Peter, someone who will betray him, someone who will deny him. Тэгээ хамгийн бүр гайхамшигтай тийм үү? Бүр одоо гайхшруулж байгаа зүйл юу вэ гэхээр зэрэг Есүс Петр болон Юдасын хөлийг угаасан байна. Юдасыг бол та бүхэн мэдж байгаа тийм үү? Есүсийг барьж өгч түүнийг бол цогцлох нь одоо тийм хөв нэмэр оруулсан хүн. Тэр Юдасын хөлийг Есүс угаасан. Imagine you were Jesus. Та нар өөрсдийгөө одоо Есүсийн оронд тавиад үзье. And you already know that your friends will turn their backs on you. Will you still wash their feet? Үнэхээр та найзынхаа хөлийг угаая гэхдээ таны эсрэг хандж байсан тэр найзынхаа хөлийг та угаанаа гэдэг ингээ бодоод үз. But Jesus did it anyway. Гэтэл Есүс эзэн маань ийм зүйлийг хийсэн байна. Өөрийнх нь эсрэг хандж байсан хүний хөлийг угаасан. Jesus was showing them a new way to love others. Тэгээ энэгээр эзэн маань юу харуулсан гэхээр бусдыг хайрлах шинэ арга замыг дагалдагч нартай харуулж өгсөн. It's what you call unconditional love. Үүнийг бид нар нөхцөлгүй хайр гэж хэлдэг. It's a kind of love that has no limits. Тэгэхээр энэ бол ямар нэгэн хязгаар байхгүй тийм төрлийн хайр юм аа. It doesn't matter if you treat me well. Та намайг сайн харж хамгаалж халамжилж байна уугүй юу? Тэр бол нэг хамаах. It doesn't matter if you will betray me or deny me. Ингээд та намайг өгөөсөж байна уу? Миний эсрэг байна уугүй юу гэдэг бол ерөөсөө хамаагүй. I will continue to love you no matter what. Ямар ч асуудал өөргөө та нарыг хайрласаар явах болно. Maybe you're that person in this room. Та магадгүй тийм хүн байж болохыг өрөөнд сууж байгаа. Хэн нэгэн яг ийм хүн байж болно. And you feel like you're not treated well in the house. Үнэхээр та өөрийнхөө гэрт юм уу? Гэр бүлдээ халамж анхаарлаас тийм хоцорсон, орхигдсон нэгэн байж болно. Jesus is inviting you Эзэн Есүс таныг урьж байна. to love unconditionally. Тэгэхээр таныг нөхцөлгүйгээр хайрлахыг хүсэж байна. Now, this reminded me of a friend named Jason and Kat. Яг энэ зүйлийг бэлтгэж байхдаа би өөрийн найз болох гэрээнд бод Jason and Kat. Jason and Kat хоёрыг сонссон. They were the first one who discipled us. Энэ хоёр хүн бол анх энэ Allan болоод түүний нэрийг дагалдуулж исэн хоёр хүн байгаа. We became good friends. Үнэхээр бид нар сайн нөхдүүд болсон. And even became business partners. Тэгээд бүр бизнесийн хамтрагч нар болсон. But there was a time in our business that I offended him. Гэхдээ би бас бизнес хийж байгаад бас түүний эсрэг зүйлийг одоо хийсэн юм аа. We almost ended our relationship. Үүнээс болоод бидний харилцаа үнэхээр бараг тасарсан гэж хэлж болно. But Jason and Kat did not stop loving us. Гэхдээ Jason, Kat хоёр бол бид хоёрыг тэр хайраа хизээж зогсоогүй. They even extended their love for us. Харин ч бүр өөрсдөө хайрыг улам нэмэгдүүлж, улам илүүхээр хайрлах болсон. When we were facing challenges in our marriage, Бид нар бас бид хоёрын гэр бүл дотор бас асуудал үүсээд асуудал хүнд үргэлжлээд тулгарч байгаа үед they were there to help us. бас тэр хоёр маань бид хоёрт бас зөв тусалсаар л байсан. When we had problems with our finances, санхүүгийн хувьд хүнд хэцүү нөхцөл тулгарч байгаа үед ч гэсэн they helped us. тэд биднэрт тусалсаар л байсан. Even if I offended them. Би түүнийг эсэргүүцээд түүнийг эсрэг байсаар л тэр намайг хайрласаар л байсан. He is also one of the reasons why I am a pastor today. Тэгээ энэ нь бол намайг одоо л ингээд пастораар үйлчлж байгаа нэг шалтгаан болж байгаа. He just continued to pray and just be there for us. Тэр үнэхээр бидний төлөө баян залбирч үргэлж биднэртэй хамт байсан юм. Jason and Kat showed love in action. Үнэхээр Jason Kat хоёр тэр хайр гэдэг зүйлийг үйлдэлээр харуулсан юм. You know, it's easier for us to understand the kind of love here in Mongolia because you showed it in action. Яг үүшиг ийм хайрыг
энэ Монгол та бүхэн биднэрт харууллаа. Та нарын энэ хайр үйлдэлээр харуулсан хайр үнэхээр энэ өнгөрсөн зүйлийг надад сануулж өглөө. Even if we don't understand each other, Бид нар энийг мэдэхгүй танихгүй ч гэсэн your warm hugs таны та нарын халуун тэрвэл is already love for us. биднийг эзэний хайрлсан. You loved us even if you are tired, Та нар ядарсан ч гэсэн биднийг хайрласаар байсан. even if you have other things to do, Өөр зүйлийг хийхээр завгүй байсан ч гэсэн биднийг хайрлсан. you still find time to be with us. Та нар өөрсдөө цаг гаргаж үнээр биднэртэй хамт байхын төлөө цаг зав зориулж байсан. You did not just say the word love, but you put it into action. Та нар биднэрт зүгээр хайртай гэж хэлэхээс гадна энэ хайраа үнээр үйлдэлээр харуулж өглөө. In 1 John 3:18, let's read. Зүгээр Иохан номын 13:18 дээр яцсан хүүхдүүдээ бид үг хэлээр бус харин ажил үйлс үнээр хайрцгаана. It says their love is never about what you feel. Үнэхээр хайр гэдэг нь бол одоо та хүн мэдэрч байгаагаас илүү зүйл юм аа. But love is an action word. Хайр гэдэг бол үйлдэл байх ёстой гэсэн санаа байна. Whatever the situation is, Үнэхээр тэр нөхцөл байдал нь whether you feel it or not, та мэдэрч юм уу мэдрэхгүй байна уу? we are called to love one another. Бид нар бие бинийгээ хайрлахаар дуудагдсан юм аа. And when we love one another, the Bible says that all people will know that you are my disciples. Тэгээ Библиэлд хэлсэн байдаг. Та нар ингээ бие биегээ хайрлаж байгааг чинь бусд хүмүүс хараад миний шавнар болохыг мэдэх болно гэж хэллээ. Хэрв та нар биегээ хайрлах юм бол үүгээр ч бүх хүн та нарыг миний шавнар мөн гэдгийг мэдэх болно. You know, Jesus was not just concerned about the disciples. Гэхдээ Есүс бол зөвхөн дагалдагчтай бол анхаарсан юм бишээ. He was giving them a weapon Үнэхээр тэр биднэрт гайхамшигтай зэвсгийг өгсөн. that would help them do the work of spreading the gospel. Үнэхээр тэр сайн мэдээг бусад хүмүүс тараах гайхамшигтай зэвсгийг биднэрт өгсөн байна. Now, during that time, they were being left, or Jesus was already saying goodbye. Үнэхээр Есүс эзэн тэднийг баяртай гэж хэлээд And I could imagine the disciples wanting to have weapons that they can use. тэгээ хэлээд баяртай гэж хэлээд явахдаа тэд нар мэдээж бас нэг зэвсэгтэй үлдэх хэрэгтэй гэдгийг But Jesus gave them мэдчихсэн. Тийм учраас Есүс эзэн not a gun, биднэрт буу өгөөгүй, not a bow, номсон өгөөгүй, no arrows, номсон өгөөс янз бүрийн зэвсэг бол тийм буу зэвсэг өгөөгүй. but Jesus gave them love. Харин тэдний хайрыг өгсөн юм. Love is the weapon Хайр бол гайхамшигтай зэвсэг. that they can use to spread the gospel. Үнэхээр тэр сайн мэдээг тараах нэгэн гайхамшигтай зэвсэг юм. And this same love that Jesus showed them is still effective, powerful, and relevant in our generation today. Тэгэхээр тэр үед эзний үлдээсэн тэр хайр бол яг өнөөдөр бидний үед ч гэсэн үнэхээр үр ашигтай. Биднэрт үнэхээр нөлөө үзүүлэх тийм гайхамшигтай нэгэн багаж хэрэгсэл болж байна. This same love is what we can use to bring Jesus in the nations. Тийм учраас тэр эзний биднэрт өгсөн тэр хайраар Иесусыг харин бид нар бусад олон үндэстэн олон хүмүүс рүү аваачих боломжийг биднэрт өгч байгаа юм. Now maybe you're asking, why do we need to follow that command to love one another? Тийм учраас энэ тушаалыг яагаад бид нар дарах ёстой вэ гэдэг асуулт биднэрт тулгарч байна. It says there in the previous verse, by this or by love, people will know that you are my disciples. Тэгээ үнэхээр хэлсэн байна. Энэ хайраар дамжуулаад хүмүүс та бүхнийг миний дагалдагчид мөн болохыг мэднэ гэж хэлсэн. If we don't do our part as a church, Бид нар үнэхээр бас энэ сумын нэг хэсэг болохгүй бол those who are outside the church will
learn how to love through movies. Тэгэхээр зэрэг энэ гатны байгаа хүмүүс бусдыг хэн яаж хайрлахаа мэдэхгүй зөвхөн киногоор They will get the meaning of love through K-dramas. магадгүй одоо бас жижиг одоо олон англи киногоор Or social media. бас сошиал медиагаар дамжуулаад Or they will see it through other people who are also clueless or who don't know how to love. бас хайрлахыг мэддэг хүмүүсээр дамжуулаад тэр хайр гэж ийм юм байдгийг байна гэдээ буруу ойлгох байхаа гэж. If this church will not love one another, Хэрвээ энэ сүмд байгаа бүх хүмүүс бие бинийгээ хайрлахгүй бол they will not know what true love means. гадна байгаа хүмүүс жинхэнэ хайр гэж одоо яг юу юм бэ гэдгийг мэдэхгүй. So here's my challenge to every nation church Mongolia. Тийм учраас Every Nation Монгол сүмийнхэнд Jesus is inviting us today to participate in what He has been doing since day one. эзэн Иесус биднийг урьж байна. Тэр үнэхээр тэр үед хийжсэн тэр зүйлээ та нар хийгээсэй гэж таныг урьж байна. We are to show love in action. Бид нар үнэхээр хайраа үйлдэлээр харуулж байна. Now, maybe you're asking, how does it look like? За одоо тэгэхээр зүйлээ харцгаа юм яг Is it really possible to love unconditionally? үнэхээр бид нар бусдыг нөхцөлгүйгээр хайрлах боломжтой юу? Can we really love like Jesus? Яг Иесус шиг одоо бид нар хайрлах чадах уу? The new commandment says, love one another just as I loved you, love one another. Шинэ гэрэн дээр хэлсэн байна. Би та нарыг хэрхэн яаж хайрласан шиг та нар биеийг хайрлаа гэж хэлсэн. The words just as I love you has a deeper meaning to it. Тэгэхээр зэрэг би та нарыг яаж хайрлсан шиг гэдэг энэ үг маань бас нэг өөр утгатай байна. Let's read in 1 John 2, verse 9 to 10. Нэгдүгээр Иохан номын 2-ын 9-10 уншия. Гэрлийн дотор байдаг гэж хэлчихээд ах дүүгээ үзэн яддаг нэгэн бол одоо хүртэл харанхуй дотор байгаа юм аа. Ах дүүгээ хайрладаг нэг нь гэрлийн дотор байгаа бөгөөд түүний дотор бүдрүүлэх шалтгаан байхгүй. Now, loving is not just copying the examples of Jesus. Хайрлах гэдэг маань зүгээр Иесусийн тэр жишээ хуулбарлах явдал биш ээ. You are not just copying the fruit. Тэгэхээр бид нэр тэр үр жимсийг нь одоо хуулбарлана гэсэн. But you are actually connecting to Him. Тэгэхээр зэрэг түүнтэй бид нэр холбогдох хэрэгтэй. Connecting to the vine, the true source of love. Жинхэнэ тэр хайрын ундраг болсон, жинхэнэ тэр үнэн хайрын их болсон тэр усан үзмийн модтой холбогдох ёстой. This is the difference between what the love this world offers and what Jesus is showing to us. Тэгэхээр энэ бол яг энэ дэлхийн биднэрт санал болгодог тэр хайраас илүүтэйгээр эзэн Иесусийн биднэрт санал болгож байгаа тэр хайрын хоорондын ялгааг биднэрт одоо харуулж байна. Jesus said in John 15:5, Иохан номын 15:5 дээр би бол усан үзмийн мод, та нар бол мөчрүүд. Хүн миний дотор байж, би мөн түүний дотор байвал тэр хүн их чим сургуул. Учир нь надаас салгал байвал та нар юу ч хийж чадахгүй гэсэн. if we are not connected to Jesus, our love will run dry. Бид нэр Есүс эзэнтэй холбогдож чадахгүй бол бидний хайр бол юу ч биш. We can't even give true love. Бид нэр жинхэнэ хайрыг ч өгч чадахгүй. But as you stay connected to Jesus, Харин бид нэр эзэн Иесустэй холбогдсноор you will bear fruit. та нар жинхэнэ үр жимсийг гаргах болно. And that fruit is love. Энэ үр жимс нь хайр юм аа. And when people outside see that fruit Гадна байгаа хүмүүс тэр үр жимсийг хараад and they taste it, тэр амтыг бас мэдрэх болно. they would see the love of Jesus. Тэгээд тэд нэр жинхэнэ эзэн Иесусийн хайр гэж юу болохыг мэдэх болно. Now, before I end, let me show you
two more stories. Тэгээд танаас бас нэг хоёр түүх ярьж өгье. Because of how Jason and Kat discipled us. Jason Kat хоёр биднийг хэрхэн дагалдуулж байсан. Now we're doing it also to other people. Яг тэр үе шиг бид нар бусдыг одоо дагалдуулж эхэлж байгаа. The couple that you see on the screen, Mark and Sigrid. За тэгээд дэлгэцэн дээр Марк бас Sigrid гэдэг хоёр бас нэг гэр бүл байна. We are discipling them. Бид гэр бүлээрээ энэ гэр бүлийг дагалдуулж байгаа. Even if they are stubborn or they don't listen. Тэгээд эдгээр бол үнэхээр бас эднийг гэр бүлийг сонсохгүй тэгээд зөвшөөрөхгүй ч гэсэн we're still with them, praying with them. Үнэхээр тэднэртэй бас үргэлж хамт байгаад тэднийг өргөл залбирч байгаа. When they are sick, we visit them in the hospital. Өвчтөй байвал эмнэлэгт эргэж очино. When they are celebrating birthdays, we celebrate with them. Төрсөн өдрөө тэмдэглэж байвал хамт очиж төрсөн өдрийн тэмдэглэнэ. Now they are also doing it to others. Гэхдээ бас бид нэр одоо ч гэсэн бас бидний эсрэг зүйл хийсээр л. Mark has been praying for his friend Wee Gamboa. Тэгээ энэ хоёрын хийж байгаа зүйлийг бас энэ гэр бүл маань дуурайгаад бас хийж байгаа юм байна. Тэгээд бас өөр нэг гэр бүлийг бас дагалдуулж эхэлсэн. Mark and I were trying to engage Wee Gamboa. Wee Gamboa гэдэг энэ гэр бүлийг бас Mark, Allan хоёр одоо бас халамжилж бас дагалдуулахаар одоо хичээж байгаа. Тэгээд альбаар энэ хоёртой холбогдож байнга бас нөлөөлөхийг хичээж байгаа. But he would always say, "No, I'm busy." Энэ бол ихтэй би ерөөсө завгүй байна гэдгээс байнга тэгж хэлдэг. We never stop praying for them. Гэхдээ бид нэр хизээ зогсохгүй. One day, Bella, the daughter, got sick. Нэг өдөр энэ гэр бүлийн дээр охин Bella өвдсөн. We were the first one to visit them. Тэгээд бид нэр эднээ очоод and then we brought food for Bella. Тэгээд Bella вачимс аваад нэг очсон. Now before leaving the hospital, we prayed for them. Англи хэлчихсэн юм байна. Тэгээд эмнэлэг дээр очоод уулзаад явахынхаа өмнө залбирч өгсөн. 2 weeks after, this family showed up in church. Тэднэр сүндээр ирсэн. And now they are part of our group. Одоо бидний бас эсийн бүлгийн гишүүн байна. This is all glory to God. Энэ бол Бурханы үнээр алдаршуулж байгаа юм байна. For the love that Jason and Kat showed us is the same love that we showed to Mark and Sigrid, and it's the same love that Mark showed to Wee and Casey. Тэгээд тэднийг хайрсан хайр ингээд дамжаад тийм Марк гэрээ хоёр дээр өрсөн байгаа. Ингээд бидний ингээд үйлдэлсэн тэр хайр маань бусдад ингээд дамжигдаад бас бидний ивэндээ бас ингээд туслах боломж болдог юм аа. The power is not in copying the examples of Jesus. Тэгэхээр зэрэг энэ хүч гэдэг бол зүгээр Иесусийн жишээ гэдэг нь хуулбарлах явдал биш. But the power is in abiding or connecting to Jesus. Хэрвээ бид нар эзэн Иесустэй холбогдож чадах юм бол жинхэнэ тэр хүчийг авах. Now that you know that you have to connect to Jesus to give that love. Тийм учраас тэр хайрыг авахын төлөө, тэр хүчийг авахын төлөө эзэн Иесустэй та нар холбогдоо. How do you start? Яаж эхлэх вэ? Baby steps. Бүр хүүхэд жижиг ялах хүүхдийн үе шатнаас эхлэх. Start by just going where they are. Үнэхээр Where they are. Тэд хааваа гам бэ гэдгээс эхлэх ёстой. Ямар төвшөнд байна вэ гэдгээс. And just be a friend to them. Зүгээр л тэднэртэй найз нөхөр болж эхлэх. Or maybe someone close to you have hurt you. Магадгүй таны ойр дотны хүн чинь таныг бас тийм гомдоосон байж болох юм. Start by forgiving them. Түүнийг уучлахаас you can start by praying and speaking blessing over the person who keeps on hurting you. Үнэхээр таныг бас гомдоосон тэр хүний төлөө залбир тэр хүнтэй бас ярилц бас цагийг өнгөрөө тэр хүний төлөө бүх зүйлээ зориулж.
If you are a housewife, serve your husband. Хэрвээ та эхнэр гэрийн эзэгтэй бол нөхөртөө сайн үйлчилж. Respect him by being the number one fan. Тэр нөхрөө үнэхээр таны хувьд нэг номерын хүн гэж хүндэтгэж харьцаж ирлээ. Now, to the husbands, if you are a husband, Та айл хэргийн эзэн буюу нөхөр бол help your wife with household chores. үнэхээр гэр бүлийн ажлыг хийхэд эхнэртэй сайн тусалж ирлээ. Wash the dishes. Аяр тавгаа угаа, Cook the meat. хоол хий, Do the laundry. цагаан товцонрын угааж өг. I think it sounds difficult, huh? Мэдээж бас хэцүү санагдаж болох юм. Drive for your wife. Drive. Эхнэрийгээ бас чиглүүлж, жолоод өдөр. If you are a student, Хэрвээ чи how many students do we have here? оюутнууд гараа өргөн You can start loving others by studying hard. үнэхээр та нар сайн суралцснараа ингээд бусдыг хайрлалтаа харуулах хэрэгтэй. Honor your parents. Найз нөхдөө хүнддэг. Don't go home late. Гэрлүүгээ орой битээ яваараа, эрт очиж гэртээ ирэх хараарай. Help your mom in the house. Гэртээ очиод ээжтэй туслаарай. That's how you can start Яг энэ бол эхлэл юм аа. loving one another. Нэг нэгийгээ бие бинийгээ хайрлах нь эхлэл бол юм аа. As I end, here are some pictures. Энэ дээр зарим зүгүүд гарч байгаа. We were given an opportunity to teach English in their classes. Бид нэр хүмүүст бас англи хэл заах сурахт нь бас тусалдаг. We are not even that good in speaking in English. Бид нэр өөрсдөө англиар хэлтийгээр сайн ярьдгүй ч гэсэн бусдад бас англи хэл заадаг. But because we are overflowing of the love of Jesus, Яагаад гэвэл бид нэр Иесусийн хайр ялхсан учраас биднээс халин урсаж байгаамаа. because we are connected to the true vine, Бид нэр жинхэнэ тэр ус үзмэн маттай холбогдсон. it became possible to love these students that we don't even know. Тийм учраас бид нар бас энэ оюутнуудаар дамжуулаад тэр хайрыг бас түгээх хүсэж байгаа. Imagine if all of us will go Үнэхээр зөвхөн and show others the love of Jesus. үнэхээр эзний хайрыг бусдад харуулцгаая. Imagine the impact in your society. Үнэхээр бидний нийгэмд тэр гайхамшигтай тэр нөлөөллийг үзүүлж байгаа гэдэг та нар төсөөлтөө. Imagine if each and every one of you Үнэхээр та бүхэн хүн нэг үү. you would show love in action Үнэхээр тэр хайраа үйлдэлээр ингээд харуулж байгаа гэж төсөөлөд. to at least one person Ядаж нэг хүнд ч гэсэн та нар тэр хайрыг ингээд in your house, гэртээ ч юм уу, in your school, сургууль дээрээ ч юм уу, in your business, ажил дээрээ ч юм уу, wherever God placed you. үнэхээр хаана Бурхан таныг тавьсан бай. Тэр газар дээрээ та үнийг хийгээд үзэнэ. Don't just say bata or had. Хайртай шүү гэж хэлэх төдийгөр биш. Show them love through your actions. Өөрийнхөө жинхэнэ тэр үйлдэлээр тэр хайрыг харуулаарай. Can I ask everyone to stand? Бүгдээрээ босцгоно. Let's close in our prayer. Тэгээд залбираад үлцгөөё. Lord, thank you. Эцэг тань баярлалаа. Thank you that you did not leave us orphans. Үнэхээр та биднийг ингээд өмчгөө зорхиогүй өмчин төлөө тань баярлалаа. Lord, you have given us your spirit, Үнэхээр та биднэрт өөрийн сүнсийг өгсөн талархаж байна. and you have connected us Үнэхээр та биднийг өөртөө холбосон баярлалаа. to the vine. Үнэхээр тэр ус үзмэн бодтой холбосон. Lord, as your love overflows in us, Үнэхээр таны хайр биднээс халин урсаж байна. Lord, as we go out there, Эцэг бид үнэхээр явахыг хүсэж байна. may that love
үнэхээр таны хайр be experienced by the people outside this church. үнэхээр тэр гадна байгаа хүмүүст үнэхээр мэдрэгдээсэн гэж хүсэж байна. Lord, just like those students Тэр оюутнуудад that now became our friends, үнэхээр бидний бас ингээд шинээр бид нартай нөхөрлөж ирсэн тэр оюутнуудад ч гэсэн Lord, хайр хүрээсэй. that the people around us, Lord, Үнэхээр бидний эргэн тойрон байгаа бүх хүмүүс will experience that love in action. эзэн таны хайр бидний үйлдэлээр дамжаад мэдрэгдэх болно. And they will be pointed back to you, Jesus. Үнэхээр тэд эзэн тань руу эргэн гэдгээ биднэрт амласан гэлээ. They will experience what family means. Үнэхээр гэр бүл гэж юу юм бэ гэдгийг бас бид ойлгосон. They will experience warm hugs. Үнэхээр тэд нар бас бидний халуун төвлөлтийг бас мэдрээсэй гэж хүсэж байна. They will experience who Christ is through this church. Үнэхээр энэ сүмээр дамжуулаад Христ гэж хэн болохыг мэдрээсэй гэж хүсэж байна. Can I ask everyone, touch their hearts? Үнэхээр бүгд зүрхнээр ингээд Put your харилцаа hand here. Lord, give us a new heart. Бидгээр шин зүрхийг өгөөч. A heart that beats for other people. Тэгэхээр бусдын тэр зүрхийг ингээд цоглуулах тэр шин зүрхийг өгөөч. Lord, thank you for loving us first. Үнэхээр бид нарыг эхэлж та хайрлсан баярлалаа. That is why we can love others. Тийм учраас бид нар бусдыг хайрлах боломжтой болсон байна. Lord, give us a heart that beats for you Үнэхээр тань руу цоглох тэр зүрхийг биднэрт өгөөч. and a heart that beats for others. Бусдын зүрхийг цоглуулах тэр зүрхийг та Lord, thank you. өө эзэн тань баярлалаа. We ask everything in your name, Jesus. Үнэхээр бүх зүйлийг таны хүү эзэн Иесусийн нэрээр би гуйж байна. All glory to you. Бүх алдран танд байх. Amen. Амен. Amen. Amen.